шийдэлтэй. Загнах. Хоол болцсон шүү. За сайхан хаа. Сая. Нөө янзээ. Дугуй нөө. Ашгүй яцсан юм. Яа яах вэ? Аюу. Станцтай алж байгаа. За сайхан нар гарцсан байна. Ороо зогсод нар гарлаа. Шалхнаа. Түр завсрал гарч байна. Та бүхнээсээ хөлцөн байж. Орой 19 цагаас нүүдэлчин олон улсын фестивалд зориулсан үдшийн цэгүүнтэй хөрөнгөний хэлсэн иргэн үзэгчид та бүхнийг үдшийн цэгүүнд өргөнөөр оролцохыг урьж байна. За одоо энд хүмүүс одоо оролцогч нар мөрдөө өөрсдөө сонгоод тэгээ сургаж байгаа юм байна. Тэгээ одоо эндээс одоо ямар тэр одоо ямар мөр сонгохыг харъя. Аач болоо шүү дээ. За тийм авч байгаарай. Хатахгүй яав. Энэ баабу. Bravo, Kunststücke. Da hinten kommt Hände. Ja. Daar gaan we goed doen. Daar er een bootcentrum. Ons onderhouden. Daar is het ster. Шууд gaat het. Олон улсын эсхийн урлагчдын холбоо гинэ. Ийшээ орж үзье.
манай нүүдэлчин фестивалийн зүүн хоньноо нүд жалбар малын надад жалбар яасан. Чикмэл. Шууны нүд өөрөө. Шуунаа нүд бас байна. Тэр бохгүй шуунаа нүд таад. Энэ хоньноо нүд. Юу нь бол энэ тэмэнэ нүд. Энэ Украин. Тэр манай капитын борт. Гаднаас оруулаад гөрнөх нь надад. Оруулаад Энэ нэстэ бодтой хийсэн ба шүү дээ. Тийм үү? За. Айгу гоё хийсэн ба шүү дээ. Яг бүр бодтой юм шиг хийсэн байна. Энэ баг 4-5 үеэрээ хэрэглэх баха. тийм үе дамждаг. Үе дамжих баха. Эрхэлж байгаа. Одоо энэ тэмээний энэ өнгө зүсчээр нь буурнаас болж гэнэ үү эсвэл юунаас болоод ингэ цагаан гарчих уу? Цагаан өнгөтэй. Цагаан өнгөтэй тэмээ байна. Цагаан өнгийн тэмээгийг одоо юу хийсэн шүү дээ. Цагаан өнгөтэй тэмээ чинь яг цагаандаа хүрэх юм бол маш цагаан. Цагаанаа байдаг. Гэтэ одоо байсаар одоо энэ Улаанбаатарын юугаар тэмээ бас яах тийм цагаан гэхтэр бас хараа шаргал. Гоё хүнтэй танилцлаа. За тэгээ сайхан одоо баярлалаа. За. Миний нүх харин тийм байх юм шиг. Чиний хүн орчлоо. Одоо яг дуусцаа. Ингээд хийчихсэн байж ингээд явчих. Тэр хоёроо. Тэр хотод манай өдөө гэж юм. Харин мэдгүй одоо яа тэгээд Маргаш байж тийм байлгүй хаа. маргааш Одоо явах. Өөдөө яваа гэж. Ханар бүгд явах юм. яваш. Хос үлдээ ингээд. Ханар бүгд явж хүнж байгаа. Тэгмэртэй. Энэ ямар юм. Ханар тийм ස්пич юм шүү. Өөдөө нөө чигсэн бахаа. Энийг эсэ тийм юм гэдэг тахсан. Ora бас нэг Ингээд зэрэг нэрэн алсын таван төсвийн магтаага. Харин тэр өвгөн организацийн арбуны ястан нэшин. Хоёр яриаг өгсөн. Hayya,
Уран багны тансалай нөгөө Оосмуттаг бэтний бахархан Байдардын бийлгээ Соёлын тэргүүний ажилтан цогц сайхан улсын тэргүүний ардын аястан Жаргад ардын аястан Сэдгээ Чулуунбаатар Хотын ардын дөө нэгэн тэтгэн сарлага Бэсэн аястан анх сая Тийм баач юм өг сургалтаа сольж болох байдаг байгаа. Тэгээд намар нэг өгчгөн тав дараа авар нүүж ирээ буцаа яг энэ бөөрн дээр гэрээ бариулчдаг ч талаасаа. Тийм. Бэлэн байж тээ. Ааха бэлэн байж. Тийм бүр дөр мөрөөрönч барина. Бүр олон үнэ малтай арай. Яг энэ голдоо байдаг. Голдооч барьж болно, захтаач барьж болно. Ер нь голдоо лагердаг өстэй дээр үед одоо нэг орчин үед бол бас нөгөө хүмүүсийнш нөгөө юу чирлэж өөр болох сэтгүүж өгч байсан. Ингэчээд энэ яндангийн тавтаг яаж юу вэ? Яндан гадна тав шүү. Хоёр зэрэг байгаа байна. Харсан тийм одоо нөгөө зүүнээ цагчийн цагаа идэм бид яаж гарч ирэх дүүчээс угшиж байгаа. Зомбот акцент хоёр тоглол дээр ингээд хэрэгцүүлээд хийчихсэн. Хоёрыг гурагч хийж байна. Түлхэмээ гөөж халахгүй юм. Тэгээд яг ерөнхийдөө зомч манай хөлөж арга түшээ аргалаа түшээ шүү дээ аргалаа. Гэртээ хадаа байхгүй. Тэгээд шинийхээ энэ бэрийн агч бас хатдаг тийм. Хамаагаар мэдээ орохгүй. Тэгээд нөгөө сайхан нөгөө жин дээр айгуу сайн гоё загсаж өгдөг. Тийм. Тэгээд надад ер нь өөрөөр хатаад ирсэн шүү. Маш баг чихтэй тийм. Энэ харин нөгөө зөөлөн дотор одоо яг нэг дотор одоо ингээд хаяандаа хоёрыг барьсан байгаа. Энийг хаяандаа барьж болно, голдоо яндангийнхаа доор барьж болно. За жоохон хүүтэн гэсэн байгаа учраас тэрийг гол хэлбэгээр энэ доогонд ухсан юм уу? Хүндэд ухсан. наад ч ухсан байгаа. За чи саллаач. Намрын хэдүүл тэгэл яг ч үү. Зөний цаг хэрэгтэй шүү дээ. 100 намрын цаг хэрэгтэй.
одоо зүгсэн дээр ч байдаг юм уу, сүмийн төв дээр ч байдаг юм уу, үүдний амбар одоо зүгсний галгааны юм бас барьж байгаа. Тиймд ер нь байнга л байж шээ. Таваа тавихгүй л их гэсэн юм шүү дээ. Тэгээ галаад үлдчихлээ шүү дээ. Янзын гоё. Тэр дараач. Өвөл бол тэгээд пишингээ барьна шүү дээ. Өвөл үлэн чи ямар ч юу биш гаалтай. Нөгөө энийг яадаг вэ гэхээр нөө 100 юу яадаг. Хагшаалч багтаа тэгээд нөгөө 100 цагаан эдэгээ борлуулдаг шиг гэдэг ер нь голдоо. За баярлалаа. Одоо энэ болохоор гэрийн бод гэсэн. I think that тэр яг энийг зүгээр ягаад тэгээ таваа таваа хоол хийж төсч үзье. Тэгээ бичлэг хийж. Болно шүү дээ. 100 болчихсон байна. Энэ барыг нэг шууд авчих. Яг ер нь бол тэгээд ороосоо уцгаа болдог. Арай хөлтгөө гаднаас бодчихсон. Ундааны савч юм уу нэг юм юу болдог. Яндагийн хөшөө энэ бол. За. Тэгээ яндагаа оголчих ш, тэ? За нааш шараа шидчих. Нурахгүй Эвтэйхэн хахад нурахгүй л тэ. Хойж мойж үзүүл нэ гайхаа бодож үзүүлсэн байна. Энэ шавар ямар шавар вэ? Энэ зүгээр шараа штэ. Өөрөө нь ухаад гарсан шараагаар юм биш. Тийм нэ. Зоохоо. Тийм. Гэрээ аягаар яндан гардаг. Тийм байна. Тэгээд одоо энэ дөрөв мөрч байна. Харин нөгөө юу анги. Одоо зоохгүй авч явахгүй тэгээд газар орхиод явах юм шүү. Тийм. Нүдэ бацаагаад би энийг доош нь. Энэ манай голын эрэг дагууны иймэрхүү юмнууд хийгээд тавьчмаар юм шүү. Тэгэл Зоох гэж. Доош нь нүх өгсөн шүү дээ. Нүх өгсөн тэр нүх рүүгээ нөгөө. барины шил ингэж тавиал 100 хийчих штэ. Ер нь өнөө доошоо газраа их өгсөн бол арай өндрөө амхан байсан даа. Галын чи сав цалаад их учраас газраа багшаал ухаад дэшүүд ерөөсөө доошоо хичнээн энэ сувар намхан байх тусмаа сэрүүхэн байна. Намар өвлийн намар болоод намар ороохон болохын алдад бол энэ хаана өндөр байх тусмаа дотгошоо халуунаа өгнө. Тий. Зуны цагт бол ингээд доошоогоор нам байх тусмаа сэрүүхэн байна гэсэн үг. Тэгээд тоогоод тавьчих. Тэгээд тоогоо тавиад одоо хоолоо цай. Газаа урд одоо ам гарна. Одоо амаа гарна. Хэн амаа гаргач. Тэнэ. Навчаа. Амаа гаргач. Шууд тэг амаа олчингуудаа байна. За хутга авчираад би үхээний нүхээ гаргаад. Тэ таандар. Дөнгөвчүүдаа. Скватерчүүдаа. Хойс үйл хаач байхгүй зүйл яг нүүдчдийн гал боломж шүү дээ. Мөчөд тулаад дуурайд байна. Тийм ээ. ингээд хийждэг гинэ. Тэгээд энэ гадар дор төлөх юм. Татлаасаа төлөө гадагшаа. Яаж тийш гарах юм. За шороныхаа илүү гаргачнаа. Энэ оронд яан. Ам гаргаж. Ингээ амаар намаг стесэж байгаа. Татаж болохоо. Өөдгөө шууд гадаад гарсан. Шууд гадаад өөрөө гадаад. Одоо нэггүй гол тал гэж манайд ингээд скватер хийгээд байдаг. Манайх өөр нь бол тал хээрийн бүс нутаг. Скватер аймаг бол. Манжис сургууч шүү байх үеэс эхлээд дарингийн тал нутагт нөгөө манжис сургууч шүү гэж үсэж байсан шүү дээ. Тэндээс эхлээд нөгөө нэг дандаа малынхан одоо юунууд ингээд нөгөө дандаа цагаан идэ. Манжи малыг маллаад тэр нөгөө малчтан дандаа тэр малынх нь одоо шим цагаан идэ ямаар амьддаг байсан. Тэгээд цагаан идэгээ борлуулахын тулд ийм зов хийжсэн байна. Yoralt нь юу ийхүү? Одоо ингээд гадаад тийш юу чихгүй. Одоо энэ яндагаа хоолой гаргах гэж байгаа юм байна. Тий, хоолой гаргаж байгаа юм шүү дээ. Энэ чинь яндаг. Одоо нэг хоёр жижигхэн нэг тавиад үзүүлчих нэ. Ингээд харгалтай байна. Хөөний татлаа хоёр.
Амны юу гэдэг штэ. Амны энэ доод энэ хүний энэ ирмэг энэ дээд ирмэг доод ирмэг хоёр часуу гэдэг тийм байх үгүй юу? Уугүй нэг хамаагүй. Одоо л энэ болохгүй. энэ дээр. Одоо энэ эртээ дөрөв хажууд нь бэлэн түлхээд байж байгаа учраас энэ зөвхөн одоо юуныхаа барих хийх технологиор харуулж байгаа юм. Аян то барихаар хавахгүй шүү дээ. Үн ингэж нэг гэж. За баярлалаа. Гоё юм бэ. Ингэж яг наамсаа. Тэгвэл хаашаа хамаагүй байж гомтой богцол юм чи. Аах тэдэс суу. Чи тийм бэ те? Ордон гівчээ цагаа. Усын цалтаа бүрчээ. Энэ үндэсний хувцсны Жодонда хийх цээжгэр таних уу? Энэ цээжгэр таних уу? Тий. Цээжгэр гэдэг юм бол яг үндсэн нэр нь бол Монгол улсанд даяараа жолом. Зардгам гэдэг системтэй. Баруун Монгол талдаа болоод байна шүү дээ. Тур гэр гэж байна. Тур. Тий. Одоо манай Монголд бол баг баригдаж байгаа юм. Казахстан одоо Туркменстан гэдэг тэгээд өвөр Монгол таашаа тэр хүмүүргөө удаад шүү дээ. Маш их байна. Манайхын хаттай өргөө байлцчихгүй шүү дээ. Барин. Манайхад бол цөөхөн бариад байгаа юм. Бүрэн баясгад багш нэг юм бариад цээжгэр гэж нэрлээд байгаа юм. Тэгээд өчтөр бүрэн баяс багш. Би орцсон тэгээд хоёлаа
ясараа жолон бүтэц тэр авч байгаа. Баяа. Уудан жаахан дэлгэрүүлээд ингэжүүлсэн систем. Монгол төмөндөө хэрэгтэй юм уу даа гэсэн юм бод байдаг шүү дээ. Түүнээс юм та. Радишны талархлаа. Өстөө. Өшөө юм уу оржуулах уу? Оржуулах уу? Ороод биш нагаад. Номон дээр гадаг шүү дээ. Зарим айл уртсан давтардаг. Уртсан гэдэг чинь ийм шүү дээ. Юу юм бэ? Юу юм? Тэгэр буюу жолон гэдэг. Жолон мөн. Туурц ээж гэргэн. Оо ямар хөөрхөн жижиг. Ой мэ. Ээжээ тарч. Цугласан олон түмний минь гам тулган даруй байж галын төднөөдөө байх болтугай.
Надад нэг усны дараагаа тоо гарнаа. Авкар. Тогосдаг 100 жилийн өмнө бид нар ийм гэрэл дамжиж хүмүүс дэлхийгээс ондоо шүт омгсож соёлоороо гайхаад өмчнээс өөр бид соёл төв ямар эрен ямар юу байсан тэрүүгээрээ л одоо бид энэ дээр багхгүй. Энэ багны энэ гэрээ биш байгаа сүйд баг тэгэл баг. Энэ ч юм бол одоо багнаггүй байдаг. Одоо наа чи нэг олон жил болсон. Тоон номчих гэх. Өөр ганцхан юу байна. Тэгвэл нэг хүн байдаг гэр нэг юу багнаггүй ингээд өнөөдөр ойлголоо. Сархиныг тоонтой юм тий. Сархиныг тоонтой Монгол. Үдчим Монгол гэдэг чинь. Одоо Японд газар хөдлөөд цунами болох гэдэг нүүж чадахгүй байна. Бид нар нэг удаа амраа энийг яриад тэрийг л нүүж чадсан. Соёл гэдэг юм. Нийт хэрэглүүд нь ер нь яг л хуучны. Тийм, би өвдөг чинь. Аа. Манай клип юм хаяа нэг чинь да. Аль аймаг? Аль аймаг? Яг юу нь бол Завхан аймгийн угсаатай. Үгүй ясаа гоё ингэж амьдэрдэг юм уу? Одоо ч гэсэн ингэж амьдэрдэг юм уу? Одоо ингэж музей болсон байна. Аа, музей юм уу? Ямар гоё. Ээж. Юу хийж очсон? Хам одож очиж бол тамхал илүү шүү дээ. Тэгээд чи надад шэнд амх юм хаа. Жижиг цааны жинхэнэ айл юм. Тэс амрыгоо. Захур. Тийм. Биш би нэг модны. Би бичлэг хийсэн. Баяж. Энэгээр за ингээд өнөөдөр бид хэд тааж харихныхаа бид хэд бол тэндээ глэмпинг спотоо үүсгээ тэндээ амарж байгаад өнөөдөр хагас өдөр 2 дахь өдөр нүүдэлч фестивалийн 2 дахь өдөр ирээд товчхон ингээд аялаад бас нэлээд юмыг ойлгоо суралцаад ирлээ. За тэгээ 3 дахь жилдээ бол миний хувьд бол нүүдэлч фестивал дээр ирж оролцоод явж гин. Тэгээд яг энэ Монголын нүүдэлчин ах ус соёлтой холбоотой бүхэл зүйлсийг нэг дор үзье гэвэл яг энэ нүүдэлчин фестивал дээр ирэхэд бол үнэхээр бест юм байна. Тэгээд одоо очиж сайхан хоолоо хийж идэхээр явцгааж байна. Манай багийнхан очиж одоо би араас нь очих гэж байна.